Би өнөөдөр та нарт Эмил дээр яаж үнэгүй skin авах вэ гэж зааж өгье. За, эхлээд та нарын Play Store руу ороод, тэгээд хайн зав ингээд луу ороод одоо штэ англиар заяа П Н ингээд х заяа юу заяа энэ юу дараад тэгэнгүүт ийм юм байгаа заяа, нээх гэдэг. Тэгээд зөвхөн энэ удаа гэдэг дээр дараад шууд оронгуут шууд ингээ ороод ирнэ заяа. Тэгээд рекал меркал эмонт мемонт ингээ шууд үнэгүй гарч ирнэ заяа. Одоо би та нарт нэг skin авч үзүүлье. Шууд энэ лөө дараад ингээ алтаас малтаас юуны skin үнэгүй авна заяа. Одоо би та нарт юу юм те. За, Дайротын нэг иймэрхүү skin ийг авъя гэж бодлоо заяа. Тэгээд дарангуут ийм юм гарч ирж магадгүй. Зарим хүмүүс бол энэ дээр дараад идэг. Энэ нь бол буруу, энэ шар юм дээр дардیں۔ Тэгээд туршлага гарч ирнэ, тэрийг хүлээнэ. Тэгэхээр та нар suppress дараарай. Дараал би өшөө их эмэл нууц хүлээж үнэгүй skin skin. Тэгээ манай юу лайк маань 100 болох юм бол би шинэ бичлэг оруулна. 100 100-аар нэмэгдээ явах юм бол өдөр болгон бичлэг оруулна. За, ингээд яан зөө ингээд өнгөт ингээ уншин уншааж штэ. За, ингээд хүлээн. Одоо ингээ уншиж байна зөө. 22 25. Тэгээ та нар ингээд төгссөн рекал меркала ингээд аваад иж болно. За, ингээд ногоорчих юм бол болоо, шууд одоо эндээсээ гараад эмэйл рүү шууд орно зөө. Эмэйл рүү шууд ороод Тэгэнгүүтээ горимууд гэдэг дээр дарна зөө. Тэгээд шууд хүлээж авах дээр дараад ойролцоо ороод үгүй. Шууд энэ дээр дараа шууд ингээд гараад ирнэ зөө. Тэгээд би нэг ганц хоёр авсан байгаа. Одоо та нарт үзүүлье. Одоо та нар ингээ харж байна. Гаднаас skin харагдахгүй зөө. Тэгээ яг ингээд яангуут харна зөө. The battlefield. Smash them. Ийм рекал меркалыг бол үнэгүй авах байгаа. За, энэ I wield